Монголын кулинарийн холбоо Мон судар хэвлэлийн газар үзүүлж байна. Сонгодог зоогийн нэвтрхий тол. Дэлхийн хамгийн том Лариса гастрономик сонгодог зоогийн нэвтрхий толийг Монголын ард түмэндээ өргөн барья. Дэлхийн ертөнд сайн сайхнаар зарим талаар сөрөг үр дагавартаагаар хувьсан өөрчлөгдөж байна. Энэ өөрчлөлтөнд дасан зохицох эсвэл ухаалгаар даван туулах шаардлага тулгарч байгаа учраас эрдэмтэн судлаачид талбар бүрт шинэ мэдээллийг хуваалцаж, судлан сайжруулж, гарц гаргалгааг үргэлж эрэлхийлдэг. Хөдөлмөрийн бүтээмж амьдралын чанарт хамгийн ихээр нөлөөлөх хоол хүнсний талбарт цоо шин дүрмүүд гарч, хүн төрөлхтний оршин тогтнох дархлаанд ч нөлөөлөх үз генетикийн өөрчлөлттэй бүтээгдэхүүн хүнсний тодорхой хувийг эзлэж байгаа талаарх мэдээлэл санаа зовних нэг шалтгаан боллоо. Хөдөлгөөн баг хийж, стресс давтаж, хамгийн амттайг хоол хүнсэндээ сонгодог өнөөдрийн хандлагаа өөрчилж чадахгүй бол эрүүл мэнд, урт наслалт, бүтээмжтэй хөгжил холын мөрөөдөл болно. Улс үндэстэн бүхэн уламжлалт хоол хүнсний онцлог хэрэглээ тогтсон хоолны соёл философитой. Монголчууд мах, хятадууд ногоо, солонгосчууд кимчи, будаа, италичууд сэр гих мэт гол хүнсний хэрэглээ сонголттой. Энэ тогтсон хим маягийг орчин үеийн эрүүл хооллолт руу хэрхэн шилжүүлж, чиглүүлэх, баяжуулах вэ? Хамгийн гол нь эрүүл хооллолт бидэнд эрч хүчтэй амьдрал, бүтээнчтэй амжилтанд хүрэх, өвчин эмгээгээс урьдчилан сэргийлэх боломжийг олгодог. Сонгодог зоогийн нэвтрхий тол. Олц найрлахаас эхлээд зохицол нийтлэгч нарийн тооцох хоол технологийн шинжлэх ухааныг энгийн эзэгтэн галтогоо бэй зэрэглийн ресторанын мастер тогоочийн хоолны цэсэнд оруулах зорилготой дэлхийд алдартай бүтээл эхлэлэр монголчуудын хүртэл болж байна. Салбар бүрийн мэрэгжилтнүүд 82 жилийн турш боловсруулан баяжуулсан сонгодог зоогийн нэвтрхий талыг эхлэлэрэ үндэсний хоолны соёлын онцлогуудыг шингэн хэвлэн гаргасан дэлхийн 10 дахь орон Монгол улс боллоо. Энэ бол хүн төрөлхтний зоогийн түүх, зоогийн соёлоос эхлээд алдартай чор, энэ салбарын шин технологи үйлдвэрлэл үйлчилгээний стандартыг агуулсан зоогийн шинжлэх ухааны нэвтрхий тол юм. Дэлхийн хамгийн том сонгодог зоогийн нэвтрхий толийг энэ салбарын мэрэгжилтнүүд андахгүй. Түүний дээр эхлэлээрээ уншиж судлахыг эрмэлздэг юм. Төрлөх орн буюу Франц улсад анхны их нь 1938 онд бэлтгэгдэж, олон төрлийн хүнсний түүхэд дэлхийн улс орнуудын уламжлалт зоог үргэлж ховсон өөрчлөгдөж буй хоол үйлдвэрлэлийн технологи шинжлэхтэн тогтоох стандарт, хүний хөдөлмөрийг улам бүр хөнгөвчлөх багаж хэрэгслийг хэрхэн ашиглах тухай сонирхолтой мэдээллүүдийг багтаажээ. Thank you.
Энэ нэвтрхийн төлөвийн хамгийн том онцлог бол Албиусны эрхтэйгээр хэвлэгдэхдээ тухайн улс үндэстний зоогийн соёл шин гэдгээр улан бүр баяжин зузаардаг бөгөөд утга агуулга тэр хэрээр баялаг болд юм. Герман, Орос, Хятад, Нидерланд, Англи, Испан, Итали, Швед, Японы 9 орон их хэлээрээ хэвлэн нийтэлсэн сонгодог зоогийн нэвтрхийн төлөв Монгол зоогийн агуулгаар баяжин ийнхүү Монгол хэлээр хэвлэгдлээ. Сонгодог зоогийн нэвтрхийн төлөвийг их хэлний хөрвүүлэн хэвлэх төслийг Монгол Улсын Үйлчилгээний Гавьяат Ажилтан Хоржов, Монгол Улсын Үйлчилгээний Гавьяат Ажилтан Дэлхийн Тогооч, Мастер Тогооч, Хансүрэн нарын санаачилгаар Мон Судар Хэвлэлийн Газар эрхлэн гаргасан бөгөөд санаачлагч, бүтээгч нар жил гаруй хугацаанд судалгаа боловсруулт хэвлэлийн их бэлтгэх ажлыг нийтдээ 30 гаруй хүний бүрэлдэхүүнтэй баг гүйцэтгэжээ. Дэлхийн даралтаа Францын уран бүтээл бас сонгодог зоогийн нэвтрхийн төлөв гэдэг энэ хүү бүтээлийг Монгол анхудаа Эдмон Френч хэвлэх үйлдвэр маань хэвлж байгаа одоо гүйцэтгэж байна. Энэ хүү ном маань одоо Монголын хэвлэлийн үйлдвэрүүд дээр маш том шалгуур болж байгаа бүтээлээрээ их онцлог бүтээл болж байна манай үйлдвэрүүд. Тэгээ энэ номыг хийх юм бол бид нар Францын зохиогчд руу энэ өнгө буудлыг үзүүлж батлуулан маш олон сар хичээж ажилласны үр дүнд одоо бүтээл маань бэлэн болох тун ойрхон болсон байна. Тэгээд энэ манай компани банкын засрын сайжруулалт техник технологийн дэвшилттэй хүний илүү алхаж буй бас дэлхийн жишгт нийцүүлс компани болсон гэдгийг энэ хүү бүтээлээр бас харуулж чадлаа. Сонгодог зоогийн нэвтрхийн төлөв. Сонгодог зоогийн нэвтрхийн төлөв нь мэрэгжлийн тогооч нарын хувьд мэдлэг чадвар, урд үгээ дээшлүүлэх, хоолны цэсээ өргөжүүлэх, дэлхийн стандартын дагуу зоог амттан хачир сүмсээ бэлтгэх, хачирлах, тавглах, чимэглэх, халуун хүйтний хэмээн зохистой харьцааг тааруулах гэх мэтчлэн нарийн зүйлсээ суралцахад ач холбогдолтой бүтээл юм. Мөн хоол бэлтгэж зооглож буй хэн бүхэнд хүнсний түүхийд орцын талаарх мэдлэгийг нэмэх хоол хийх технологийг ойлгоход тус тим болно. Энэхүү номонд хэдэн зуун нэр төрлийн хүнсний ногоо, жимс жимсгэн, мах, загас, үр тарай, самар мөөг гэх мэтчлэн түүхийд болон дарс, бяслаг, зайдис, нарийн бов, амттан гэх мэт бүтээгдэхүүн хийгээд гал тогооны хэрэгсэл, савсуулга, хоолны технологи зэрэг маш олон шин нэр томьёо бий. Дээд зэрэглийн зоогийн газрын гал тогоо төдийгүй жирийн айл өрх чанартай түүхийд сонгож нарийн чанд технологи стандартын дагуу эрүүл ахуйг ханган хоол бэлтгэснээр мөн түүнийг зоглон байгаа хэн бүхэн энэ талаар зөв зөвхөстэй мэдлэгтэй байснаар хоолноос үүдсэн элдэв өвчлөл багасч хүнсний аюулгүй байдал хангагдан Монгол хүн эрүүл байх суурь тавигдана хэмээн ном бүтээх төслийн санаачлагч үзэж байна. Аж салбарын хөгжлийн мэрэгжлийн ойлголт нэр томьёоноос эхэлдэг. Хоол хүнсний салбарынхан Орос, Англи, Франц зэрэг хилэндэх нэршлүүдийг хольж ойлголцдог жишиг нэгэнд тогтжээ. Тиймээс энэ асуудлыг жигдлэх томоохон зорилгыг тавьж төлбичиг хэвлэн гаргасан олон жилийн туршлагадаа үндэслэн орчуулагч зөвлөг редакторуудын хамтаар зөвлөн хэлэлцэж шин үг хэллэг зохиох болон тухайн үгийг галиглан буулгах, тайлбарлан орчуулах болон хэвшсэн нэр томьёог тэр хивээр нь үлдээх зарчмыг баримтлан ажилжээ. Тиймээс дэлхийн хамгийн том сонгодог зоогийн нэвтрхийн төлөвлөсөн энэ номын агуулгыг эхлэндээ буулгахдаа бүтээлчээр хандаж Монгол хэл уламжлалт соёл, мал аж ахуйн холбогдолтой үг хэллэг өргөнөөр ашиглажээ. Thank you.
сонгодог зоогийн нэвтрхий толь. Энэ толийг одоо хэвлэх асуудал бол нэг хэрэг. Энэ толийг одоо анх санаачилж одоо монгол хэлнээ энэ толийг ингэж хөрүүлэн гарч байгаа бол одоо маш их эх орон санаачлаг гэж би боддог. Ер нь бол монголчууд өнөөдөр одоо улс орноо хөгжүүлэх гэх юм бол энэ салбарын одоо хөгжилд бол ялангуяа энэ мэрэгчлийн нэр томьёо үг хэллэгүүд их чухал байдаг. Энийг цэгцэлж одоо янзлахгүйгээр цааш нь хөгжүүлэх боломж үгүй. Ер нь одоо бид нар энэ толийг хийх явцдаа юу ажиглав гэхээр мэрэгчлийн төвшөнд бол одоо янз бүрийн хэлээр одоо ойлголцдог юм байна. Оросоор сургуульд төгссөн хүмүүс нь оросоор ярьдаг. Францад сургуульд төгссөн хүмүүс нь франц үг хэллэгээр ярьдаг. За гих мэтлэн англ, герман үг хэллэгүүд одоо энэ хоолны хүнсний салбарт ороод ирсэн. Тийм нэгдсэн тийм одоо үг хэллэг байхгүй. Ийм нөхцөлд бол одоо бид нэр одоо нэгдсэн байдлаа энэ хоол хүнсний асуудлыг цааш нь хөгжүүлэхэд хэцүү байна. Тийм учраас би энийг тийм их орон санаачлаг гэж үзэж байгаа. Энэ салбарт одоо маш их хийсэн хүмүүс энд одоо санаа сэтгэл тавьж мөн санхүүгийн одоо дэмжлэг өгүүлж энд тойд гарч байгаа бид нар баяртай байгаа. Үн төрлөختний зоогийн соёлын хамгийн төгс бүтээл болсон энэ номын хэрэглэгч хинбэгийн асуулт гарна. Мэргэжсэн алдартай тогооч нар л ашиглах байхаа гэж бодож байвал эзэгтэй танд ч гэсэн зориулагдсан гэдгийг онцлоё. Гэр бүлээ эрүүл бас амттай хоолоор үргэлж дайлах хүсэл гэрийн эзэгтэй бүрт байдаг. Хүнсний түүхэд хоорондоо хэрхэн уялддаг. Хүнсний бүтээгдэхүүний хідэн янзаар чанж, шарж, жигнэж болохоос эхлээд хоолны нэр төрлөө нэмэгдүүлж, зоог хачирлах, тавглах, чимглэх гээд хүссэн бүх мэдээлэл уншиж, өөртөө мэдлэг болгох боломжтой. Монгол хэлний найруулга зүй, үгийн оновчтой сонголтонд онцгойлон анхаарсан энэ номонд дэлхийн талтартай зоогийн жор, үндсэн түүхийн эдийн нэршлиүүдийг нийтлэг хувилбараар нь ашигласан нь өөр их сурвалжаа судлан үзэх боломжийг олгосон. Өөрөөр хэлбэл хийж үзэх хоолоо дүрсээр үзэх, гэрэл зургийг интернетээс хайхад тогтсон нэршил нь түлхүүр үг болно. Алио бүтээлдээ агуулгын ач холбогдлыг эрхэмлдэг болохоор хамтын нүр их хөдлөмрийн үр шимийг 10 давхар барилгын бүтээн байгуулалтаа зөөрлсөн нь дэлхийн талдартай энэ бүтээлийн хамгийн энгийн ойлгомжтой үнэлэмж юм. Номын төслийг хэрэгжүүлэх санаачилгал нь Монголд стандартын дагуу хоол хүнс бэлтгэж үйлдвэрлэдэг болоход өөрсдийн хувь нэмрээ оруулах хүсэл эрмэлзэл нь мон судар хэвлийн газрын нийгмийг соён гэгэрүүлэх үйлстэй бүрэн нийцсэн тул хамтран ажиллажээ. Сонгодог зоогийн нэвтрхий толь. Сонгодог зоогийн нэвтрхий толь.